Улсын хурлын дэгийн тухай хуулийг Бямб цогт их хурлын дарга танилцуулсан. Энэ дээр бол их хурлд хүндэтгэлтэй хандах үнэн зөв мэдээлэл өгөх. Хэрвээ энэ дэгийн тухай хуулийг орж ирж байгаа хууль танилцуулж байгаа ажлын хэсэг зөрчих юм бол хуулийн хариуцлага хүлээх юм заалттай. Заалтын өөрөө уншиж өгч байгаа. Сая дэгийн зөрчил явсан. Их хурлын дарга өөрөө буруутай. Ягаад тэгэхээр Жаргалан гишүүн бол асуулт асуугаагүй. Асуулт асуугаагүй байхад үг хэлүүлж байгаа. Өөрөөр хэлэх юм бол энэ дэгийн тухай хуулиар асуусан асуултад хариулах тухай зохицуулт байгаа. Асуулт асуугаагт үг хэлэхдээ парламентд хүндэтгэлтэй хандааг үн дээр хүн гүтгэж байгаа. Энэ гүтгэж байгааг нь өөрөө сая гүтгүүлсэн гишүүн өөрөө хэлж байгаа. Нэгдүгээрт хууль зөрчсөн. Хоёрдугаарт энэ бол өөрөө нөгөө ёс зүй, ёс суртахууны асуудал ярьж байгаа энэ хуулийн хаан үзэл баримтлалын эсрэг дүр зураг авирыг сая шууд үзүүлж байна. Яг ингэж цаашдаа явах юм байна. Орж ирээд хин нэг нь хөндлөнгөөс өргөдөл гаргаад за наад хүн чинь тэгжсэн шүү гэж хэлээд за энэ бол ёс зүйгүй шүү. Ингээд нөгөө ёс зүй хороогоо хуралдуулаад шийдвэр гаргуулаад гишүүн татдаг. Энэ нөхцөл байдал руугаа шууд орж ийн. Энийг бол өөрөө сая үйлдэлээр үзүүлж штэ цаашд ингэж явах юм байна. Ер нь бол хууль санаачлагч болон тэр санаачилсан хуулийг их хурл танилцуулж байгаа субъектүүд ер нь яг ямар хандлагатай байгааг одоо бүх монголчууд харж байна. Парламентод эзэн суудсан үгэн дор үгүй болвол тэгээд гишүүнээ бол гэдэг энэ хандлага бол шууд л нүдэнд бол харагдчихэв. Одоо ер нь сүүлийн үед Монголын төрд нэг нам зүгээр төрийн дээр гараад зогссон нь бол хангалттай харагдаж байгаа. Энэ хотын дарга байна. Нямбатар. Нямбатар гэдэг хүнийг дагсан бүх хүмүүс Нямбатар болж хувирдаг. Одоо ерөнхийлөгчийг дагсан бүх хүн ерөнхийлөгч болж хувирсан байна. Ерөнхийлөгч болж хувирсан. Орж ирээд шууд загиндаг. Асуултанд хариултгүй. Би чамд хичээл зааж ирсэн. Чи миний хичээл сууж ирсэн. Эсвэл суугаагүй гэж ярьдаг. Асуултанд хариултгүй. Энэ хандлага өөрөө энэ хуулийн зорилгыг шууд илэрхийлж байна гэж үзэж байгаа. Тийм учраас маш хатуу эсрэг үзэж байгаа нэгдүгээр. Хоёрдугаарт. Гуравдугаарт бол Монголын парламент өнөөдөр ёс зүйтэй, Монголын парламентын гишүүд өнөөдөр ёс зүйтэй, ёс суртахуунтай ажилласаа хийх ёстой гэдэг нь бол үнэн. Нөгөө талдаа Монголын парламент өнөөдөр зөвхөн өнөөдрийн өөрсдийгөөрөө дүгнээд өөрсдийнхөө нөхцөл байдал дээр дулдуудаж цаашдаа 100 жил, 1000 жил үргэлжлэх энэ парламентын засаглалыг, парламентын арчлалыг бүр уг улбаа ярих юм бол их эзэн Чингис хаанаас улбаатай их хуралдаан энэ зарчмыг яг өнөөдрийн энэ талцал хуваагдлаараа далиндуулж урж хаях эрх байхгүй. Парламентод ийм эрх байхгүй. Өнөөдрийн гишүүдэд ийм эрх байхгүй. Дараагийн мянган парламентын гишүүд 1000 жил үргэлжлэх энэ парламентод бид нар ийм дархлааг нь унгаасан ингэж нөхцөл байдлыг нь дордуулсан парламент хүлээлгэж өгөх юм эрхгүй ийм хүмүүс гэж ойлгож байгаа. Тийм учраас Бямб жаргал даргаыг бол хуулийн хариуцлага хүлээх ёстой. Дээр нь их хурлын дэгийн хуулийг зөрчсөн Бямб цогт их хурлын дарга бас энэ дээр хариуцлага хүлээх ёстой гэсэн байр суурьтай.